Энэхүү 4-р сарын 3-ны өдрийн нэвтрүүлэгтэйг хамтдаа байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Харин яг энэ цаг мөчид манай үзэгчид надаар хэлэлцэх үү мэдчихэж байгаа хаа. Энэ хоёр эргээ гараад ирэх чинь та яах гэж байна гэж мэдчихэж байгаа. Энэ бол мэдээж манай нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч ерөнхий ивент итгэгч, ерөнхий энгийн ивент итгэгч, за мэдээллийн ивент итгэгч, дэмжигч байгууллагууда яг энэ цаг мөчид бүгднийг сайхан алдаршуулдаг учиртай. Universe Best Songs 2014 наад би манай хамтран зохион байгуулагчаар ямар компани ажиллаж байгааг үзэгчид маань мэдэж байна уу? Энэ бол мэдээж гой хамгийн гой ундаагаар алдартай Витафит компани байгаа. Витафитийн дэ баярлалаа. Тэгэлгүй яах вэ? Мөн нэвтрүүлгийн маань ерөнхий ивент итгэгчээр амьд жимсний амт тэр бол мэдээж iBerry Zermig. За iBerry Zermig ханьх их байгаад тэр бол мэдээж Teso корпорациях. Баярлалаа та бүхэндээ. За мэдээ цэвэр агаарт эрүүл амьдрахыг бүхэн бүхэнд уриалж байгаа. Тэгэж амьдрах боломжийг олгож байгаа газар бол Тэлмэг Construction тэр дундаа шинэ алах оролт Universe Best Songs 2014 наадмын ерөнхий ивент итгэгчээр ажилладаг билээ. Мөн нэвтрүүлгийн маань дараагийн ивент итгэгчээр гоо сайхан ертөнцийг аврана. За сүүлийн үед бол дан эмхтэй гэлтгүү одоо эргэжтгчүүдийн дунд хүртэл бас иймэрхүү үг яриа хиллэг хилэгдэж байгаа. Тэгвэл одоо гоо сайхан харагдахад хамгийн одоо ойр дөхөм туслах мөн хэлбэр арга бол мэдээж Oriflame компани. Та бүхэндээ баярлалаа. Нэвтрүүлгийн маань ивент итгэгчээр бол ухаалаг зөв сонголт хийх одоо амьдралын гол нууц болсон ухаалаг амьдралын нууц Unique Coffee ажиллаж байгаа. Unique Coffee-ийнхэн дэс баярлалаа. Үзэгчүүд та бүхэн манаас туршиж заавал үзээрэй, амталж үзээрэй гэж битүүрийн зүгээс хэлмээрэн. Үнэхээр гоё юмтай. Нэвтрүүлгийн маань дараагийн ивент итгэгчээр таны амьдралын түнш энэ бол мэдээж World Korea Group байгаа. Та бүхэндээ баярлалаа. Ата мэдээж Education First Success боловсролын төв манай нэвтрүүлгийн ивент итгэгчээр ажилладаг. Тэгээд залуучуудад ер нь бол боловсрол мэдлэгтэй анхаарал хандуулж байгаа хэн бүхэн Success боловсролын төвд хамтдаж үзэх хэрэгтэй шүү. Тэлгүй яах вэ? Мэдээж тулах газрыг таасан тулах замыг нь бид хөтлөё гэсэн уриаг дэвшүүлж байгаа. Энэ бол мэдээж Jenka Tour Bureau-гийн хамт олон байгаа. Баярлалаа та бүхэндээ. Харин энэ жилийн Universe Best Songs 2014 наадмын маань онлайн дугаарчээр www.darga.cg.mn ажиллаж байгаа. Тэгээ үзэгчд маань нэвтрүүлгийнхаа дугаарыг үзэж амжаагүй бол бас бүр ухраагаад за тэр оролцогчийн 1-р шатыг эсвэл 2-р шатыг нь эргэж үзье. Ямар байсан юм бол гэдгийг бас сонирхож байгаа бол дарга цагийн мен рүү ороход нээлттэй шүү үзэгчтэй. Мэдээж яа тодтогч хэлээ л да. Тэрний үг гэхээр за шилдэг сайтуудыг нэгд ороос мэдээллийн номер 1 хөтөч сайт. За үзэгч та бүхэн 1-2 дугаар шатны хугацаанд бол Happy хэмээх 6 өлөгчтийн дуусан уран бүтээлийг хүлэн авч исэн баг. Харин тэгвэл 3-р шат эхэлснээс хойш за 2-3 хоногийн өмнөөс бид бүхний дуулсан нийт 7 дууны попурыг хүлэн авсан баха. Тэгээ орчлонгийн сайхан дуунуудыг тэгээд хоёр клипийг маань мэдээж хийж өгсөн байгууллага бол мэдээж Grow Entertainment-тэй авьяаслаг мундаг залуучууд хамтран ажиллаж байгаа. Энэ бол мэдээж манай нэвтрүүлгийн дэмжигч байгуулгаар ажиллаж байгаа гэдгийг хэлгээд таатай байна. Ийхүү бүх байгууллагуудаа баярлалаа. Хулан нэг үг хэлгээд нүгүү. Grow-ийн шинэ одоо клипүүд үргэлжлүүлээд гарсаар байх болно. Universe Best Songs наад би маань шүүгч ажиглагчдын уран бүтээл байгаа. Шилдэг оролцогчд маань тодорхой бас нэгж тодорхой шинэ клип гарна. Бөөнөр ин хэлээд бас клип хийж магадгүй. Тэгээд Grow-ийн тага хамтарсан уран бүтээлүүдийг үзэж та бүхэн шат ахих болгонд олж мэдсээрэй. Хоолны илүү сюрпризүүд байгаа шүү. Ингээд нэвтрүүлэг маань үргэлжилж яаж үзэгчтэй та бүхэн дэлгэцэндээ өшөө улам улам илүү тэгэр ойртон суугаарай. Монголын урлагийн төлөө зүтгэй. Манай наадмын шүүгчэд үзэгчдийн бүгднийг 2 дугаар шатанд байлдан дагуулж чадсан оролцогч маань яг одоо 3 дугаар шатны шалгалтын тайснаа дуулах гээд хүрэлцэн ирсэн байна. Өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Танд ч гэсэн өдрийн мэнд хүргэе. За тэгээд өмнөх шатан дээр үнэхээр чадварлаг байсан юм чи энэ шатан дээр илүү мундаг байх хэрэгтэй. Илүү мундаг байхын тулд ямар дууны сонголт хийсэн бэ? Дахин Майкл Морийн дуу сонгосон. Оо за. Тэгээд End We Dance тэгээд хана бүжгтэй тэгээд. Feels like a night for a party. My niche, so naughty. There's a knock on the door, it's the neighbors. Quick cock blocking, we're having a hoedown. Чоро бүжиглэхтэй мэтгэл хийсэн аа. Өөрөө нэг бүжиглэхгүй хай манай бүжиглэхтэй юм биш үү? Бүжиглэхгүй ч гэсэн чиний одоо дуулж байхдаа ингээд гаргачаа үйлдэл их гоё одоо нэг үг хэлэх юм. Байсан нэг. Ер нь аль Universe Best Songs таны эмхтэй рэперүүд одоо чиглүүлж байгаа шиг байна. Тэгэхээр халаага сайн үргэлжлүүлэхээр Universe Best Songs 2013 оны шилдэг оролцогчтой л дэлгөөний араас авсан шүү дээ. За баярлалаа. За тэгээд хипхоп то рэпер өглөн гэдэг бол мэдээж хэлцэг бас тэгээд химнэлч хол энэ хоёрыг хэрэг анзаарсан. Хоёуланг нь анзаарсан. Тий. Гэтэ өмнөхөө бодолж байгаа темптэй.
хурдан биш зүгээр амар гоё цогцлог темптэй тэгээ тийм доо. Тэгээ хэллэг бас анхаарлаа. За тэгээ хоёр дахь шатн дээр манай шүүгчдийг сэтгэлийн хөдөлгөж чадсан шигээ одоо гурав дахь шатны шалгалт нь бас яах вэ? Тэднийг баярлуулж чадах болоо гэдэг чиний мэдээж дуулалтанд хална амжилтсэй. Баярлаа. Тайцыг эзэгнэр бас хамгийн гол нь тийм. Энэ удаагийн шалгалт бол шоу үзүүлэгч юм хамгийн том чухал байгаа. За ингээд амжилт хүсээд Ухаалаг амралтын нууц юуны кофегаар дайлж байна. За сэтгэл сэргээх хөвдтэй энэ оригинал кофегаа уугаад тэгээд хэрвээ айд сандралтай бол үргэлжлээ цараараа. За баярлаа. Headline on the beat. Шатан дээр чи ямар гоё юм үзүүлээ бид нарт. Ингээд нөгөө
тактикийн асуудал дээр 16-д алддаг байхгүй чи. Ер нь бол чи өгчм бүчгийн ахын ахын чамд чамс нэг юм асуу. Энэ чамд дортсон. Чи энийг мэдсэн үү? Чи яагаад энийг янцлаг вэ? Чи жоохон панограмын дээшлүүлчих болдгоо мө? Болохгүй байсан уу? Миний дээр шүү дээ чамд яг ингээд нэг одоо хамгийн тийм ашигтай өнгө гэдэг танаалстай чи төрүүчийн юм дээр харуулсан байхгүй төрүүчийн шатн дээр. Тийм учраас чиний презентац бол маш гоё юм. Айгүй тод юм гоё юм. Биднийг одоо би бодож суусан байхгүй. Нөгөө нэг хитэн эрэгтэй рэперүүдийн дэргэд бол чинийх бол хамаагүй гоё юм харагдчихсэн байхгүй. Чи бол сая унаад ороод ирж байна минийхөө. Маш их харамсалтай байна. Чамд бол айгүй өөрхөн авьяас чи яочин гэх те. Эти юу ягараа сэтгэл санаагаар ерөөс унж болохгүй шүү дээ минийхөө. Чи ята урлагийн хүн болж штэ тий. Чи их юм сурч जैन. Жишээлбэл одоо хасагдчих юм бол дараагийн жил чи ухаантай сонголтоо хийж өөрийнхөө өнгийг тааруулаа чи хөгжим бүжгийг хөгч штэ тийм үү? Уучлаарай тэнцэнгөө. За зөв ойлгосон биз? Долгион шүгчний хэлсэнийг маш сайн анхаарах хэрэгтэй. Үнэхээр хипхоп гэдэг бол өөрө бит цохилттой байх хэрэгтэй, хүчтэй байх хэрэгтэй. Ямар үед нь чангарах уу? Ямар үед нь тод байх уу гэдэг тэр гой кульминац өрнөл эхлэл бүх юм байхгүй удахтартай дэндүү монотон юм байна. Чи өөрө хөгжимчин хүн мэдэж байгаа. Ийм удахтартай яж болохгүй шүү дээ. Бидний сэтгэлийг хөдлөж чадсангүй. Уг хөдлөх ёстой тийм ээ. Бид нар юу ч хөдлсөнгүй ингээл энийгээ суулжлаарсан. Харамсчих. Харамсалтай байна. Сайн бэлдээрээ хэрэгжил орох юм бол амжилт төсөө гэдэгт бити хаяраа урлагаа. Хөгжмөжийн коллежийн хипхоп охин Золзаяа уулын 2 дугаар шатан дээр ухнаа ажиглагчаас магтаал сонсож олон хүмүүсийг итгэл найдварыг хүлээгээд гарсан юмсан. Билдэх цаг хомсойв уу? Бардах сэтгэл их байв уу? Ямартай ч энэ шатан дээр амжилт үзүүлсэнгүй. Йоочин тоглосноос хипхоп оролцсон нь дээр гэдэг сонголтоо ахиныг бодоод үзээрэй. Үндэсний хөгжим ардын соёл урлагаа авч явах авиаслык уран бүтээлч нь таа чим билүү? Харин дараагийн оролцогч Улаанууд хотноо Улаанбаатар телевизийн албан ёсны зөвшөөрөлтөөр зохион байгуулагдсан Universe Best Songs наадмын Grand Prix шагналтан Сарьюна Бальжинимаева. Тэнтхийн ялагч энд ирээд ямархуу чансаатай байх нь сонирхолтой санагдаж байна шүү. Хамтдаа Аарланд дуулцгаая. Зөвлөгчдөө нэвтрүүлэгтээ хамтдаа бат баярлаа. Олон улсын оролцогчид маань та бүхэн зориулсан дуулсан дуулалтуудыг үргэлжлүүлсээр байна. Мэдээж энэ бол 3-р шатны шалгаруулалт 500% дугаартай Сэлиона хөрөлцөн ирээд байна. Сайн байна уу? Сайн байна уу? За 3-р шатны шалгаруулалтанд дуулахаар хөрөлцөн ирлээ. Өмнөх хоёр шалгаруулалт нь мэдээж үзэгчдтэйгээ цэнхэр дэлгэцээр бичлэгээр уулзаж байсан. Энэ удаад яг Монгол улстай Улаанбаатар хоттой яг манай наадмын тайзан дээр дуулах гэж байна. Тийм учраас энэ яг мэдрэмжийг асуумаар байна. Ямар хөө сэтгэлдтэй байна те? Вообще положительные одни. Потому что сэтгэл их өндөр байна. Зохион байгуулалт мэрэгжлийн оролцогчдын бэлтгэл өндөр төвшөнд байна. Би Монгол анх удаа ирсэн. Ер нь анх удаа гадаад руу явж үзэж байгаа юм л да. Буудалтай их сайхан тухтай байгаа болохоор гадуур их яваагүй байгаа. Монголтой бүрэн танилцаж амжаагүй л байна да. Маш том амжилтыг хүсэмээр байна. Тэгээд оролцогч Сальюна да. Мэдээж нэвтрүүлгийн маань хамтран зохион байгуулагч VitaFit компанийн гоё хамгийн гоё жуус бэлгэлж байна. За мөн ивент тгэгчээр сайхан харагдах хингийн хэлбэр арга Reflame компани шинэ каталог мөн The One брэндийн шинэ хэм бүтээгдэхүүн амжилт хүсье. Баярлаа. Don't
Да, привет, Сарюна. Здравствуйте. Да, как у тебя дела? Хорошо. 17 лет, да? 16 даже, написано 17. Арун Дортовцевич, Арун Зарратек, да? Ты у кого занимаешься? У Дома Сунрапова. Сколько лет? Недавно. Недавно, да? Нужно еще поучиться тебе для этой песни. Почему? Потому что в том месте... Да-да-да-да, вот именно да. Ты в этом месте кричишь, и поэтому ты на полтона высишь. Ощущение у тебя, что ты попадаешь, а ты кричишь, поэтому ты высишь. Это чахан сургулах, я жарко харагдчин. Потом говорят, ахлендер утр дэвши яхтар, я сая амарху овар дуулч утвул. Тэндэ ул нэгэд орилдад байна. Тэгээд нэгэ унгэн алтагдад нэгэд чахан солонгород. Ты орилснааса болоад нэгэд нэг... Как стонор чему бедишь ты так? Я говорю метрику. И во-вторых, почему ты с обычного голоса на фальцет не переходишь? В этом месте почему ты на фальцет не переходишь? Какую-то странную фигню там делаешь? Может, что нет? Мне сказали открыто делать. У меня фальцет просто не получается. Но тогда просто нужно было делать ровно, а не делать там что-то. Сами фальцет трогать волшебного могут, а морхо ассоциативно. Нам могут говорить, будто голову-то волшебный. Тогда надо было просто спеть... напрямую что-нибудь, они, ты поешь непонятно, то ли мелизм какой-то, а то ли непонятно что. Эти два места мне как-то так не очень понравились. Ну, для 17-летней девочки, в принципе, достаточно, я думаю. Просто песня для тебя, она велика просто. И, на мой взгляд, желаю тебе удачи, неплохо, есть чему научиться. Ахатыч байна гэдгэн болохоор ты как ребенок поёшь эту песню. Тол огоор дуулж байна. Хүүхд маягаар дуулж байна. За, заамжт үсэй, гэдэлээ. Я говорю, да. Сарюна, Сарюна. Чё-то их санын Сара. Сарюна, Сарюна. Сарюна, бальчинямын охнзин бэнэлда. Ну что, Сарюна, у нас минимальный возраст 16 лет. Эти, как и твои сверстники, монгольские девочки, ты тоже немножко отрываешься. Мана, это интенсивный, а мне баг нас, но даром зорга нас, ты монгол, уйтинги хантага, это ханчими, гвасны, чахны. Говорит, холочин, чанград, ягод еще, тасарчикад еще, ксин, майгар, ядлер, тебе. Ну, это особенности возраста. Я шутя говорю, что вот когда перепрыгиваешь высоту, да, ты какую-то высоту рассчитываешь, но при этом не рассчитывай свои возможности. Я хобби не говорю, что мои артисты, он дрягает, а то он мана утешительный, да, я не снимаю, а то его тонны тенцы мальчик, что его артисты их вот. И тебе я хочу говорю, что он айзгулка, хитлер, да, то он говорит, мана я увидел, что он тратит. Итерхий өндір ауаад, өөрхийн тоцхоу бол, юго болцоу, тоцхоу бол, нэгээд дуулар, нэгээд алтай хэгэдэнэ. Но тем не менее, мы очень рады тебя видеть на нашем конкурсе. Ты так же, как и наши 16-летки, тоже умеешь улыбаться и, наверное, заплачешь, если я что-то такое, не такое скажу. Чияг мана арун зургаад бутта айтлхан, иныэ чаддаг, чохан өөрий мэлчуул, өөлчдаг дуайх, ягэд айтлхан, дээ. Но... Я не хочу, чтобы ты грустила. Давай посмотрим еще раз в следующем туре. И чем могу говорить, что это Лехик Скуэн, Дарасинч, Дерутия. Привет, да. Сарюна, Байрбургей. Сарюна, поздравляю. Кстати, Биз С. Арюна, наша легендарная монгольская певица. Арюна, Сарюна. Ганцхан юу хэлэгч нэхэр амархүүгийн хэлсэн дээр нэмээд кричатса гэд хэлж шээ. Тэхэр тэр хэтэрхий задгаар дултоо болохоор тэгээ сүнсэхэд ахшуу байна. Ты, я хочу просто добавить к сказанному амарху. Вот когда ты во весь голос поёшь, кричишь, надо петь слишком свободно поёшь. Ты задгаа дуртинг снова. Ты задгаа, хэтэрхий ангарцтад болохоор. Слишком открыто поешь, скажем. Безобразно.
Тэгэхээр гихтээ би энэ оролцогчийг бас гоё үг хэлэх ёстой гэж бас сайхан байгаа бас гоё давуу тал юм хэлээ. Их өөртөө ихтэй өөрийнхөө нөөц болцоог их дайчиж ажилладаг. Тэгм дайчи шаргу ийм оролцогч байна. Я хочу сказать несколько позитивных слов в адрес девушки. Мне видится ее энергетика, ее боевитость, стремление, устремленность. Бурэд усы хоёр дуучин, ер нь хоёул ажиллах нь тэм зан чанартай, мөн чанартай харагдчих. Чамдаа амжилт хүсье, сарьуна. Тэгэлээ. Она тоже говорит, да. Спасибо. Стоп. Привет, я еще раз повторюсь, конечно, но уже лично от своего имени. Очень рада, что ты все-таки приехала, потому что я очень хорошо помню, как мы смотрели твое видео. И все вот это говорится, Маша говорит, на этих видео, видео будет чувствен. И очень ждали, но дело в том, что, ну, конечно, вот вы правильно очень сказали насчет вот юношеского максимализма и всего остального. Я абсолютно вас поддерживаю. Итер на сны не гейм, вот чем бер нам так цингейм, максимализм, я так танить его, гейм. Я просто очень хорошо понимаю, что вы хотите сделать. Вы хотите показать силу. То, что вы можете, то, что вы лучше остальных, нет, это вообще-то правильно, вот это стремление к победе. Но крик — это не сила. Это то, о чем я предупреждаю очень-очень многих наших конкурсантов, то, о чем прошу, потому что мне хочется светлого будущего для вас и хорошего результата. Ты сказала, что у тебя есть преподаватель, правда? Но я считаю, что абсолютно неправильно отправлять своего ученика на международный конкурс вот так, с таким репертуаром. Я просто не хочу именно только тебя как бы в чем-то вот обвинять, то, что вот все говорили, да, наши уважаемые жюри. Все-таки раз есть преподаватель, преподаватель должен видеть и чувствовать. Но потенциал есть, есть над чем работать. Ты молодец, большое спасибо, что ты здесь. Удачи, мы ждем чего-то просто супер классного. Давай. Universe Best Songs 2014 наадмын эрхэмшүүгч Ариунатай ижил нэртэй Бурэд охин Сариуна өмнөх хоёр шатанд бичлэгээр дуудалтаа ирүүлж байсан. Энэ удаад биеэр зорж ирээд шалгуултанд орсон чинь бас л өөр юм шүү. Гран при шагналынхаа чансаа хадгалж гэртээ сайн мэдээтэй харих үзье. Сайн үзэгчтэй нэвтрүүлэгтийн хамтугаа та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийн оролцогч маань Тэг 17% дугаартай. Үлзий уулзалт маань хүрэлцэн ирсэн байна. Үлзий уулзалтаа бас энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Санарч байна. Баярлалаа. Сэтгэлийн сонсомоор байна л да. 3 дугаар шатндаа орох гэж байна. Өндөр өнө. Хэр өндөр? Гайг өндөр лээ өндөр. Өөрөөсөө өндөр өнө. Арай өрхгөл. За 3 дугаар шатны дууны сонголт мөн бэлтгэл нь хэрэг байгаа болоо? Бэлтгэл сайн ба. Гайг байгаа. Сайн. Тупэкийн changes. Энэ жилийн наадамд ер нь рэпрууд нилээн их байгаа. Эхтэй чиглэлгүй, эмхтэй чиглэлгүй маш олон рэпрууд байгаа. Тэдний өрсөлдөөн бас нилээн хүчтэй байгаа. Тэрэн дунд бас нилээн дээгүүр явж байгаа нь манай үлзий учраас шүү. Тэгээд бэлтгэлээ маш сайн хийсэн байж тээ. Энэ удаад 3 дугаар шатанд бас нилээн онцлогтой илүү өсөж дэвжчих шүүгчд маань одоо шаардаж байдаг. Үлзий учрлын хувьд 1-2 дугаар шатнаас юугаараа илүү сайжирсан гэж бодож байна? За арай илүү өөрт итгэлтэй байгаа. Тий, арай юу сайн бэлцээ болох. Тэгээ гайгууд гээд гараад ямар ч зүйл хийх гэсэн хэл хийнт. Яг зөв. Өөртөө ихтэй байгаа үлзий учралд зориулж дэгвэл нэг гоё бүтээгдэхүүн өгнө. Энэ бол Universe Best Songs наадмын хамтран зохион байгуулагч Vitafit компани гоё бүтээгдэхүүн. Тэг гоёг уугаад, гоё дуулаад, гоё тэнцэрээ. Тэгэд
За харин яг одоо манай нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэж за тэлмэн констракшн шинэ алах хор бол цэвэр агаарт эрүүл амьдрах яваатай. Тэгээд монголчууд ч нэг юм дээшээ харсан амсартай зүйлийг савыг бэлгшээдэг шүү дээ. Энэ бол мэдээж аяг байгаа. Тэгээд аягандаа гоё анар бишээ гоё ундаагаа угаад тэгээд тэнцээ гараад ирээрээ. За ойл. За амжилт хүсье. За ойл. Never change.
That's your best so far. Tupac, that's your style. That's the flow you have. So I enjoyed it. Excellent. Thank you. Angel Hussey. Thank you. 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 Thank Үтсэн. Юу бол стилээ сонгож дуулж байгаа гэдэг бол чиний хэрхэн асуудал. Зөв. Чамд зөвч байна уу? Зөвч байна. Тайцан дээр байж байгаа байдал, оо харизма гэж үү. Энэ бол байна уу? Байна. Дуулах, өглөх, өглөх бол байна уу? Байна. Туфакийн нөгөө нэг гоё тахилтын юм дээр бол ингээд би 3 удаа хасах ингээд тавьж байна. Өөрөөр хэлбэл алдаа хийгээд байна л да. А ерөнхийдөө бол миний хувьд бол чи энэ шатурт амжилттай явлаа гэж би хувьдаа үзэж байна. А миний хувьд бол цаашаа бол одоо болоо тий. Миний хувьд гэхдээ хип-хоп хэрвээ тэнцвэл одоо тий тэнцэхгүй хип-хоп өргөжлүүлээд явах хэрэгтэй. Манай хип-хоп урлаг бол маш эрчтэй, эрхчлөөтэй хөгжиж байгаа. Тийм эсвэл чамд бүх болцоо чинь байгаа. Миний хувьд бол тэнцэхгүй байна. За сайн уу? Сайн байна. Гоё дуу, өстө гоё дуу. Манай монголчууд төрчгөө яг хип хоп те урсгалд орж ирж байгаа хэр наахын дуу чинь би улаан удаад байж байгаа нэг хандлага байдаг байсан юм аа. Тэг хүжгэлж байгаа амар инээдтэй юу ч хийгээд байгаа. Тэгэл бүтээр өсөр такраал зүгээр л тэрнгээр л юм болоо. Тэгэж хүмүүсийн сэтгэлийг хөдөлж ирсэн биш юм дөө. Тэ? Тийм болохоор яг чарга ингээл хүмүүс сууж байгаа бүгд эрэ гар маар өргөл аринагч хүртэл ингээл хип хоп руу орсон. Алж ийсэн. Гоё байна. Хоёр гэхдээ юу нь хэцүү байна гэхэлэр үгүй бүх юм үгэж ажилчих юм чи. Бүр юу сонсохгүй. Бүг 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 гэж дотроо бүх юм чи. Жохон диктстэй а э о а баймар ах юм. Тэгэхгүй бүх юм чи. Угаасаа чи өөрөд гэж ярьдгийн шүү дээ. Чи өөрөө ярьж байгаа тэр байдал чинь жоохон тийм. Жохон диктстэй баймар. Нэгдүгээрт. Хоёрдугаарт хэрвээ ингэж ингэж хип хоп урлагч нь ингэж тайснасаа буугаад үзэгчтэйгээ хандаад ярьж байгаа бол ямар нэгэн бас гэдэг юм мессеж заавал байх хэрэгтэй. Зүгээр дуржуулаад байхгүй. Жишээ нэг юм цаана яриад байгаа шүү дээ. Одоо энэ change гэдэг нь яг ямар утгатай юм чи өөрөө мэдхүү? Ямар утгатай юм? Өөрчлөлт. За тэгэл тэр их хөрөх хэрэгтэй байсан биз бид нэр тэгэл ойлгох хэрэгтэй байсан байхгүй. Тэгэхгүй гарч ирээ зүгээр гараараа гарах ингээд салбар малгаж байгаа нэгээд хоцоод орохлоос нэг тийм дөргсөн юм биш. Үндс нь медиахыг хилдэг чи дуу чинь чирээл аваад гарчлаа. Тэгэхээр хип хоп байдал болж байгаа нь хэцүү байж шүү. Гэхдээ би чамайг тэнцүүлнэ. Хоёрдугаар, гуравдугаар шатны дээр мэдээж тий. А цаа дараагийн шатны дээр орж ирэхлээр энэ дикс гэдэг юм маш гоё янзмаар байна. Чи бүрэн бүтэн текст үг болгоныг бид нарт хөргөж тэгж л ажиллах хэрэгтэй. Амжилтсэй. Нэг нэг. Монгол эр хүний хиймэр золбоо гэдэг шиг. Ер нь бол өөрөө нь бол нэлээ хиймэртэй. Хиймэртэй байлаа сая бол хиймэртэй байлаа. Би бол хиймэртэй байлаа гэж хэлдэг гэж бодож байна. Яагаад гэвэл бас нэг орон зайга эзэгних урдуу гэж байдаг л да. Ер нь бол уран бүтээлч хүнд тэр орон зайг яаж эзэгнэх үү гэдгээ бас хөөрхөн мэдэрсэн бас ойлгох шатндаа явж байгаа юм байна. Яг би амхут бол санал нэг өглөлт ерөөсөө сайн болохгүй. Өглөлт чинь бүп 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 гэдэг. Өглөлтөн дээр өнг бас их чухал байдаг. Өнг өнг. Тэгвэл дандаа нэгэн хэвийн өнгийг гаргаад өглөөд хараа бас сонирхолгүй байдаг өглөлт ингээд баян ингээ удаан сонсоход сая бол үнэхээр яг тэр ритмтэй химнэлтэй дуу нь энэ өөр хип хоп нь өөрөө бас үнэхээр хүний зүрх сэтгэлийг булаасан дурыг булаасан ийм хип хоп байсан учраас бидний зүрх сэтгэлийг дуу хөдөлгөлөлдөө хоёрдугаарт тэр дуун дээр бол мэдээж яг 3 хасах байлаа 3 хасах тэн дээр улаан цэнг атлаа штэ дуулалтан дээр жоохон анхаарах хэрэгтэй байсан болов уу гэж бодчих. Миний хувьд бол юу гэж бодож байна? Би 3-р шатны шалгалтууд 3-р шатны шалгалтууд үгүй учраас те. Үгүй учраас. Яг бэлтгэл хэрэгтэй байна үгүй учраас. Бэлтгэл хэрэгтэй байна. Хөшөө ажиллах хэрэгтэй байна. Чи хип хоп ямар оролцогч нар орцож байгаа мэдчихэж байгаа тийм ээ. Нам авж байгаа үнэхээр
бидрийг ингээд нэг юм адаптацанд оруулж байгаа оролцогч байгаа шүү. Тэрийг чи бас мэдэхгүй байх шүү байх. Өршөөл сайн бэлт хэрэгтэй байна. Миний хувьд бол за тэнцвэл идэ нэг удаа. За. Сайн уу үлзий учирлаа. Сайн байна уу? За тэгээд чам баяр хүргэе. Маш хэцүү. Би бүр баг чиний өмнөөс энд ингээд залбираа суулжилж тэнцвэлчээсээ гээд. Тэгээд маш гоё байлаа. Зэрэгдэлтэйгээ харьцаж байгаа харьцаа чиний өөрөө тэр дуундаа гоё орж байгаа байдалч маш их таалаглаад тэгээд хэрвээ би чиний оронд байсан бол тахилтан дээр өөр хүн дуулуулах юмсан. Чи ерөөсө тахилтаа битээ дуул гэж би чам зөвлөмөр байна. Чи зөвхөн өнгөлтөн дээр ажиллаад тэгээд хоёрдугаар шатны шалгаруултан дээр болохоор чамаг хиллэгэн дээр анхаараа гэсэн байна. Тэгээд энэ удаагийн шатн дээр бас чам дээр хиллэг гэж анхааруулж шүүгчрийн зүгээс орж ирж байна. Тэгэхээр чи дараагийнхаа шатанд хиллэгээ маш сайн сайжруулаарай. Тэгээд мөн химжээ гэж одоо тэмдэглэгдсэн байна. Тэгээд энэ удаагийн шалгаруултан дээр чи химжээн дээр маш гоё зүв анхаарч гоё химжээтэй байла. Тэгээд чам баяр хүргэе. Дараагийн шатанд чинь амжилт хүсье. Баярлалаа. Тэгэхдээ өдөрт өчрөл тэнцээд гараад ирлээ. Баяр хүргэе анхны сэтгэлээ сонсъё. Гоё байна, баярлалаа. Гоё байна. Яг нэг л бас сэтгэл дунаар байгаад байна уу? Карантин, дахилтын нүгэн хүнтэй дуулах гэж ярьж байсан тэгээд. Гэсэн чинь бас өөрөө дуулч зүгээр юм боловч таа. Арай нэг даваа талтай байх болов уу гэж байна. Тий, тэгээд жоохон алдлаа. За өмнөх шатны шалгаруулалтанд бас хэмжээн дээр, хиллэг дээр анхаар хэрэгтэй гэдэг зөвлөгөө өгч байсан байна. Энэ удаа тэр сайн хэрэгжүүлж чадсан бол дээрцэл юм шиг шүү дээ. Хөшөө сайжирна. Дууны сонголт бол үнэхээр гайхалтай байлаа. Ер нь бол тэгэл энэ дуун дээр чинь л хипхоп гэдэг мэдэрч, энэ дуун дээр чинь л яг рэп үжиглэж, энэ дууг сонсож өссөн залуучуудын хувьд бол үнэхээр нармай тэнэлэл гэх шиг болж шүү дээ. Тэгэд яг хиймэрлэг оролцогчтой нэг байлаа. Тэгэд тайцаага үнэхээр гайхалтай эцгэнлээ. Өөрийгөө ямар байсан гэж дүгнэх үү? За. Гайгүйсэн баха. Тайц нэг. За тэгээд ухаалаг амьдралын нууц ураатай Unique Coffee-г чам бэлэглэж байна. Манай ивент гэтгч сайхан амттай кофе байгаа. Харин манай дараагийн бэлэг бол Jenko Tour Bureau ивент гэтгч Чингис хааны морд хөшөө цогцолборт үзэх эрхэм бичгийг олгож байгаа юм шүү. Тий, байга ингээ хоёр эрхэм бичгтэй болчихлоо. Утхгүй явандаа гэж. Утхгүй л явандаа тий, хоёр ус хоёул. Нэг хүнтэй дагуулад зөв найз нөхдөрөө яваал. Тэгээд нөгөө эрхэм бичгийг авсан хүн боломжтой шүү. За, анчаас үү. Дараагийн шатанда нэг хүлээлт үсгээд уулзцай л да. Юу гэж хэлэх вэ? За, шүү илүү үзүүлнэ. Тэр чад холно ирэх юм үзэгчтэй хамтдаа хүлээцгээе. Өмнөх шатны шалгаруултанд нэг гадраал даруухан зогсоод намуухан дуулдаг байсан үлзий учрал. Цубекийг сонгож түүнтэй хамт өөрчлөгдөж чаджээ. Өндөр биетэй, өндөр чадвартай, бүрч өндөр итгэлтэй үлзий учралд үзэгч бидний сэтгэл ханамж өндөр байна. Үзэгч таач бас авиасаны шалгаад гэр бүлийнхэндээ дуулж өгөөрэй. Universe Best Songs наадмын дараа жилийн ялагч таач юм билүү? Хамтран зохион байгуулагч Гой хамгийн гой Витафит компани. Ерөнхий ивент гэж Тэлмэн Construction цэвэр агаард эрүүл амьдрахай шин нотой хороолол. Сайхан харагдах хэлбэр арга Oriflame компани. Нэвтрүүлгийг дэмжигч Go Entertainment. Залуус бидний энэ зөв сонголт юу мөсөн чихэр. Бид таны эрүүл тав тухтай амьдрахад шаардлагадах бүх зүйлийг нэг дор бүрдүүллээ. Үйлчилгээний төвүүд,
ман, сургуул, цэцэрлэг, эмгэг, ногоон байгууламж, амрах зугаалах тал байгуулан төвийн дунд аншугам, туулын хурдны зам холбогдсон, зүр амгийн айлын эд бүрэн цогцлбор хороолод, хоёр өрөө байрыг өрөө 41 сая, гурван өрөө байрыг 57 сая төгрөгөөр танд санал болгож байна. Элмен Констракшн шинэ налайх хороолол. Та үргэлж анхаарлын төвд байж, олныг бишрүүлэхийг хүсч байна уу? Олноос онцгой цорын ганц байх таны мөрөлд хөдлөгдөн нүр хөдлөлтийн хамгийн цаг урлаг The One цувралыг бид хүтээлээ. Oriflame, таны мөрөлдлөөр бид чигүүрлэнэ. Ерхий ивент дэвч, амьд жимсний ам, Iberry Dermal, Tesla Carfrats. Ивент дэвч, ухаалаг амьдралын нууц, Unique Coffee. Ивент итгэгч. Туулах газрыг таасан. Туулах замыг бид хөтлөе. Jenkator Bureau. Ивент итгэгч. Таны амьдралын төлөөш World Korea. Онлайн төгөөч. Монголын топ сайтуудыг нэгдэрос. Мэдээллийн номер 1 хөтөч сайт. Дорго Цэгэмэн. Их үзэгчтэй 4-р сарын 3-ны өдрийн нэвтрүүлэг маань та бүхэнд хүрлээ. Таалагдсан гэдэгт мэдээж итгэлтэй байна. За хэрвээ үзэж амжаагүй бол мэдээж манай нэвтрүүлгийн онлайн дүгээгч Дөргөө Цэгэмэн сайт руу бас орж дахин үзэх, ухрааж үзэх бүрэн боломжтой гэдгийг хэлэхэд таатай байна. Тийм, бас Univision тайлууд байн ухрааж үздэг гэсэн. Тэгэхээр Sky Media тайлууд. За, ямар ч байсан өнөөдрийн дугаар ингээд өндөрлөж байна. Тэгээд өнөөдрийн хувьд ихэнх оролцогчид маань шалгуулалтад орсон ихэнх оролцогчид тэнцлээ. Тэнцээгүй оролцогчид маань тэгээд дараагийн боломж ирэх жил гэж бас байгаа шүү дээ. Тэгээд өчсөн. Мөрөөдлөхөө төлөө ухаалаг алхмуудыг хийсээр байгаа гэдгийг хэлмээрээ. Тэгээд тэнцсэн бүх оролцогчдоо баяр хүргэе. 4-р шатны шалгуулалт хаянд ирсэн байгаа шүү. Үзэгчид маань бас 4-р шатыг тэсийн ядан хүлээгээрээ илүү сонирхолтой улам өрсөлдөөн дээр шат бидний өмнө байсаар байна. Тэгэлгүй яах вэ? Ингээд мэдээж 21 цагаас үзэгч та бүхэн 1-р сувгаар Universe Best Songs 2014 наадмыг мань хүлээн авсан бол одоо яг одоо UBS Music сувг дээр тавиад дахин үзэх боломжтой. За тэр яалаа, энэ яалаа гэж байгаа бол дахин үзэх боломжтой гэдэг хэлэхэд таатай байна. Ингээд маргааш нэвтрүүлгээр дараа дахин уулзлаа төр зур баяртай үзэгчтэй. Умиом и тетава, а та шива.
доме паслись сердца. Мечательный сосед, мы с соседем не знали и не верили себе, что у нас сосед играет на кларнете и трубе. Па-па, па-бра-па-па. Guantanamera, yo soy un hombre sincero.
testimony.